Өнгөрсөн онд 7957 хүн эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэгт өртөж гэмтж үрдчээ. Тэдний 6118 нь хөнгөн, 1261 нь хүндөвтөр, 578 нь хүнд гэмтсэн байна. Түүнчлэн 7000 гаруй хүн энэ төрлийн гэмт хэрэг үүсгэхэд төлөө шүүхийн халдвар татаж буруу нэртэд орсон бөгөөд 45% нь гэмт хэрэг үүлдвүүдээ согтуу байсан бол 61% нь 35 хүртэлх насны залуучууд байсан харамсалтай. Эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэгүүдээс энэ онд үлдгэсэн 3 гэмт хэргийн жишээг татъя. Жишээ 1. Баянгол дүүргийн 21-р хороонд 63 настай Тэгэрч нь согтурсан үедээ өөрийн төрсөн дүү 46 настай Ог нуруунд тус газар нь шалтгаангүйгээр хутгалаж гэмтээсэн. Жишээ 2. Чингэлтэй дүүргийн 16-р хороонд 30 настай эрэгтэй Бэг хамт архиулсан 30 настай эрэгтэй Гэгч нь өөрийн хувийн тарамжгүй харилцааны улмаас зүүн 70 тус газар нь нэг удаа хутгалаж гэмтээсэн. Жишээ 3. Чингэлтэй дүүргийн 15-р хороонд 27 настай эмэгтэй Эгч нь архит нь согтурсан үедээ өөрийгөө 4 удаа хутгалаж гэмтээсэн байна. Энэ төрлийн гэмт хэрэг нийслэлд хамгийн их үйлдэгдэж байна. За сүүлийн 5 жилийн хугацаанд нийт одоо бүртгэж байгаа гэмт хэргийн 35-40% нь хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг үүлдэгдэж байна. За үүнийг одоо яг үүлдэгдэж байгаа газар нутгаар нь ангиллах юм бол нийслэл хотод 61, орон нутгад 31% нь эзэлж байгаа. За мөн цагдаагийн байгууллагаас үүлдэгдэж байгаа цаг хугацаа нас хүйсний байдлаар ангилж үзэх юм бол за шөнийн 22 цагаас өглөөний 6 цаг хүртэл нийтдээ энэ дуудлага мэдээллийн 40% нь эзэлж байгаа. За мөн үүлдэгдэж байгаа объект нь болохоор гэр орон байранда за мөн одоо олон нийтийн газар буюу үйлчлэгийн төвүүд төр үйлдэгдэг гэсэн юм тоо баримтууд байгаа. Ер нь энэ эргүүлийн тусгаангийн 11-р бүлэгт заасан хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэргийг үйлдэж байгаа гол шалтгаан нь юу вэ гэхээр хувийн тарамжгүй харилцаа үе сонзонгийн сэтэл за мөн үйл ялах зүйлээс олж маргалдах. За энэ зүйлүүдээс шалтгаалan бусдын эрх хэрэгчлөөнд халдах. Бар цэнгээний газар шүргэлцснээхээ төлөө, гэрте арх ууж хоол хийж өгөөгөөх нь төлөө, найз бүсгүүрөө харсныхын төлөө үзэл бодол нийцээгүй төлөө муудалцаж зодолдож улмаар эрүүл мэндийг нь ноцтой хохироодаг энэ төрлийн гэмт хэрэг өссөр байна.